Монгол Улс байгуулсан 820 жилийн 2024 мөхөө барилдаа сайхан барилдаж хартаа цолны болцол хангалаа тэгээд талгийн даваа жоохон хариуцлагагүй жоохон буруу хэлчихлээ. За, төрийн цэцэг лам баяр наадамдаа хэдэн жил барилж байна? За зөв 5 жил барилж байна. Тэгээд энэ сайхан харцаг гэдэг цол хүрсэндээ маш их баяртай байна. За, нутгийн зам олондоо тэмцээнийхэн багш нартай бид За, ингээд нийт нутгийн зам олон болон Арангаа аймгийн Хотон сумын одоо ард иргээд арангаачуудаа, монголчуудаа энэ сайхан баяр наадмын төрөя. Тэгээд за бүхлэх төвжээний багш нар маань дарагч байгаа Ганзаг начин Прудов Арслан Чимбат арслангуудаа баярлаа. Улам хүч болно гэж лээ. Гэр бүлийнхэнтэй хамт байсан. За, ингээд дөрвөлжсөн аав ээж харилцаа хань хүүхдүүдтэй маш их баярлаа. Тэгээд ингээд арыг нь баттаадагт маш их баярлаа. Та бүхний минь нүрх хүч хөдөлмөр байгаа шүү гэж хэлье.